Хог хаягдлаа зохистой зохицуулах тухай ярьж эхлэхэд л санхүү, төсөв гээд мөнгөтэй холбоотой асуудал тулгардаг. Зохицуулалтанд хэдэн төгрөг хэрэгтэй вэ? Хэр их орлого бүрдүүлэх боломжтой вэ? Иргэдийг хогоо ангилан ялахад уриалахын тулд давхар хаягдлуудыг худалдаж авах ёстой юу? Хог хаягдал зохицуулахад ашигтай ажиллаж чадах уу? Хэн юунд зориулж ямар төлбөр төлөх ёстой вэ? Хэрэв бид хог хаягдлаа зохицуулах тогтвортой тогтолцоо хүсэж байгаа бол эдгээр чухал асуултуудыг заавал тавих хэрэгтэй болно. Хүмүүс байр сууриа илэрхийлэхдээ бодит баримтад бус, харин ихэвчлэн мэдрэмж, итгэл үнэмшилтэй тулгуурладаг нь ажиглагддаг. Хог хаягдал зохицуулах тогтолцоог авч үзэхдээ ч бид нөхцөл байдлыг бүхэлд нь харж, зайлшгүй гарах зардал, боломжит орлогоо нарийн ойлгож, харгалзан үзэж чадахгүй байгаа нь анзаарэгддэг. Ийм учраас Экосум сумын хэмжээнд орлого зарлагын хэмжээг эренбэлдэг автомат тооцоолуур боловсруулсан. Энэ тооцоолуур нь энгийн боловч далайцтай мэдээлэл багтаасан хэрэгсэл бөгөөд асуудлаа ойлгох, мэдээлэл сайтай, хөрсөнд буусан шийдвэр гаргахад нь туслах болно. Манайхаас сумын түвшинд хог хаягдлаа зохистой зохицуулах төсвийг хэрхэн тэнцвүүлэх вэ нэртэй тайлан бэлтгэж, үүндээ тус тооцоолуурыг хэрхэн боловсруулсан, яаж ашиглах, үүнээс ямар ерөнхий дүгнэлт хийж болох талаар танилцуулсан байна. Дэлгэрэнгүй мэдээллийг тайлангаас авах боломжтой. Харин энэ бичлэгээр тайлангийн гол дүгнэлт үр дүнг товч танилцуулж байна. Excel хүснэгтэд бэлтгэсэн энэ хэрэглэгдэхүүнийг Экосумын веб хуудаснаас шууд татаж авах боломжтой. Тооцоолуурыг нээхэд саарл өнгөтэй эхний хэсэг гарч ирнэ. Үүнд ажлын таамаглал, тооцооллын өвөгдлүүдийг оруулах боломжтой. Би энэ томьёолын талаар задлж ярихгүй. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг тайлангаас уншиж болно. Үндсэндээ төсвөө ойролцоогоор тооцоолъё гэвэл оршин суугчдын тоо болон сумаас Улаанбаатар хүрэх цаг оруулахад бүх тооцоолол автоматар гарна. За дараа нь хоёр хэсэг байгаа. Нэг нь үндсэн зардлуудыг танилцуулна, нөгөө нь сумын түвшинд хог хаягдал зохицуулахтай холбоотой үндсэн орлогуудыг нэгтгэж харуулна. Зардлын хэсэгт нь бид дэд бүтэц, тоног төхөөрөмж зэрэг хөрөнгө оруулалтаас гадна засвар үйлчилгээ, хог хаягдалтай тулж ажиллах ажилчдын цалин, цахилгаан, тээвэр зэрэг урсгал зардлуудыг оруулсан байна. Боломжит орлогын хувьд гэвэл аймаг сумдын захиргаагаар дамжуулж улсаас хуваарлсан төсөв, хог хаягдал зохицуулах хураамж болгож төлсөн орон нутгийн иргэдийн санхүүгийн оролцоо, түнчлэн шил, хуванцар, хөнгөн цагаан лааз гэх мэт давхирын худалдаа зэргийг багтаасан байна. Нэг чухал зүйлийг тайлбарлахад төсвийг жил жилээр тооцсон боловч урт хугацааны хэтийн төлөвийг мөн харгалзан үзсэн байна. Сумдаас жил бүр тогтмол гардаг зардлыг оруулахаас гадна шаардлагатай хөрөнгө оруулалтын илэгдэл хорогдлыг оруулж тооцсон гэсэн үг юм. Жишээ нь дунджаар 10 жил тутамд шинэ ачааны машин авах шаардлагатай байдаг учраас жилийн төсөвт шинэ ачааны машины үнийн 1.1-ийг тусгаж өгсөн. Эцсийн дүндээ жилд гарна гэж тооцоолж буй зардал маань тухайн сумын жил бүр заавал зарцуулах ёстой зардал биш, харин ойрын 30 гаруй жилийн дундаж зардал юм. Ямар ч тач урт хугацааны санхүүгийн тогтвортой байдалд хөрөнгө оруулалтын илэгдэл хорголыг тооцох нь маш чухал. За одоо энэ хэрэглэгдэхүүнээс юу мэдж болох талаар Хишиг өндөр сумын жишээнээрээс харцгаая. Хөрөнгө оруулалтын илэгдэл хорголыг оруулж тооцвол Хишиг өндөр шиг сумын хог хаягдлаа зохицуулах жилийн төсөв нь ойролцоогоор 95 сая төгрөг болж байна. Бараг 100 сая төгрөг. Ойролцоогоор 30% нь хөрөнгө оруулалтын илэгдэл хоргодол, үлдсэн хэсэг нь 3 үндсэн ажилтны цалингаас эхлээд бусад урсгал зардал байна. Хэрэв эдгээр зардлыг хит өндөр тооцсон байна гэж үзвэл томьёогоо ашиглаад илэгдлийн хугацааг сунгах, ажилчдын тоо эсвэл цалин хөлсний хэмжээг бууруулж болно. Харин хэрвээ та бодиттой тоо ашигласан бол нийт төсвийг ихээр бууруулах боломжгүй тодорхой харагдана. Орлогын тухайд бол өнгөрсөн жилүүдийн ажилтнад үндэслэн улсын төсвийн хэмжээг бодитоор гаргахыг хичээсэн. Дээр нь яг одоогоор хэрэгжихгүй байгаа ч манай удирдлагууд удахгүй батлах учиртай өрх бүрд ногдуулсан сарын 3,000 төгрөгийн орон нутгийн хураамжийг багтаасан байна. Давхар хаягдлын тухайн үеийн зах зээлийн үнээр зарж борлууснаас олох боломжтой орлогыг нэмээд ч орлого нь зарлагаасаа хамаагүй бага гарсан бөгөөд орлого нь арай хийж 75 сая төгрөг болж байна. Өөрөөр хэлбэл энэ бол тааруу мэдээ. Өнөөгийн нөхцөлд Хишиг өндөр шиг сумын хог хаягдлаа зохицуулах төсөв жилд ойролцоогоор 20 сая төгрөгийн буюу ихээхэн алдагдaltaй байхаар байна.
Энд нэмж дуртахад манай аймгийн төв Булган хотод адилхан тооцоол хийхэд алдагдал нь бүрч өндөр буюу жилд дунджаар 150 сая төгрөг төгсөж байна. Энэ санхүүгийн зайлшгүй алдагдал бол иргэд удирдлагууд заавал ойлгож санаж явах гол мэдээлэл юм. Хогоо зохистой зохицуулах хангалттай мөнгө бидэнд байхгүй байна гэсэн үг. Яагад гэвэл хог хаягдлаа зөв, далайцтай, тогтвортой зохицуулахад их мөнгө шаардлагатай. Хог хаягдлын зохицуултыг байнга дутуу санхүүжүүлдэг учраас эцэстээ ямар нэгэн байдлаар бүтлгүүтэж төгсдөг. Үн хүрэх давхураа борлуулж дахин боловсруулалт хийх гэх мэт аргаар хог хаягдлаас орлого олох боломжтойг би үгүйсэхгүй. Зарим иргэд компаниуд үүнийг хийгээд явж байгаа. Гэхдээ энэ арган дангаараа хог хаягдлаа зохицуулах бүтэн тогтолцоог бий болгож чадахгүй. Яг үүндээ үн хүрэх давхураа борлуулж олсон мөнгийг үлдсэн бусад хогоо зохицуулах тогтолцоонд эргүүлж оруулдаггүй учраас бүтэн тогтолцоогоор нь харуул давхурын худалдаа нь бараг хорвоо шин чанартай юм. Хэрэв нийгмийн хог хаягдлаа жинхэнэ утгаар нь тогтвортой зохицуулъя гэвэл энэ бодит үннийг ойлгож хүлээн зөвшөөрөх нь чухал байна. Зарим хүмүүс хэрвээ зарим зардлаа бага зэрэг танвал төсвөө тэнцвүүлэх боломжтой гэж бодож байгаах. Магадгүй бид зардлыг тооцохдоо хэтэрхий хашир хандаж өндөр тавьсан байж болно. Зардлыг бага зэрэг бууруулах боломжтой байж ч магадгүй. Харин нэг зүйлийг тодруулж хэлэхэд орлогоо бид хамгийн өөдрөгөөр тооцсон байгаа. Яагад гэвэл бид хогоо 100% бүрэн ангилан ялгаад цуглуулж дахин боловсруулагчдад давхураа борлуулж олох боломжтой бүх мөнгийг нийт орлоготоо оруулсан байгаа. Дээрээс нь одоогийн үнээрээ тогтмол худалдан авч орлого нь хог хаягдал зохицуулах тогтолцоонд бүхлээрээ эргээд орно гэж тооцсон. Хизээ нэг өдөр ийм амжилтанд хүрч болох ч өнөөгийн нөхцөлд бол бид хаанчгүй байна. Одоогийн бодит байдлаар давхурын борлуулалтаас жилд 22 сая төгрөг биш харин 1 сая төгрөгч хүрэхгүй орлого олж байгааг сануулах хэрэгтэй. Бидний ашигласан томьёо ажлын таамаглалд шүүмжтэй хандаж болно. Илэрхий ойролцоогоор авсан тооцоолол алдаа байж ч магадгүй. Харин өнөөгийн нөхцөлд орлогын зарлагаасаа хамаагүй бага байх магадлал бидэнд маргаангүй санагдаж байна. Дээр нь Улаанбаатараас аслагдсан сумны хувьд тээврийн зардлын улмаас алдагдал нь бүрч нэмэгдэхийг онцлох нь зүйтэй. Одоогийн тогтолцоонд ямар нэг зүйлийг үнцээр нь өөрчлөхгүй бол яаж ч харсан хог хаягдлын зохицуулалт санхүүгийн хувьд тогтвортой байх боломжгүй байна. Дашрам дуртахад ийм учраас бид иргэдээс давхар худалдан авч урамшуул олохыг төр захиргааны байгууллагуудад хизээж зөвлөдөггүй. Хэрэв ингэвэл зөвхөн зардлагч хог хаягдал зохицуулах тогтолцооны санхүүгийн тэнцвэрт байдалд улам алдагдах нь тодорхой байна. Бид өмнөх бичлэгүүдээр хог хаягдлын хямралыг шийдвэрлэх талаар үндсэн зөвлөмжүүдэд нэгтгэж хүргэсэн. Тэдгээр зөвлөмжүүдийг системтэйгээр хэрэгжүүлбэл хог хаягдал зохицуулах зардал буурч цаашлаад хог хаягдлын гарцыг бүр эхнээс нь бууруулах боломжтой. Гэхдээ хог хаягдал зохицуулах төсөв удаан хугацаанд алдагдaltaй байх магадлал өндөр. Тиймээс хог хаягдлын дийлэнхийг үйлдвэрлэдэг томоохон компаниуд үйл ажиллагаагаа сайжруулж хог хаягдлын хямралыг шийдвэрлэхэд логистик санхүүгийн хувьд илүү оролцох ёстой гэдгийг бид бүх тайлан бичлэгтээ байнга давтан сануулсаар байгаа. Хэрэв үйлдвэрлэгчид жинхнээсээ шударгаар бас ил тодоор тогтвортой өөрчлөлт хийхгүй бол хог хаягдлыг зохистой зохицуулах ямар ч боломжгүй юм.